Анхлан нийслэл хүрээнд ардын засгийн газар байгуулагдсны дараа улсын зарим онцгой объектуудад жижиг дизель станцуудад суурилуулснаар эрчим хүчний түүх эхэлнэ. Улмаар 1931 онд дунд голын эрэг дээр 500 кВт-ийн чадалтай цахилгаан станц ашиглалтанд оруулж нийслэл хүрээний цахилгаан гэрлийн хорог байгуулснаар Монгол улсад эрчим хүчний салбар үүсч хөгжих үндэс суурь тавигджээ. Өөхнөдийн зулын гэрэл галын төлөөс өөрийг мэдхгүй байсан монголчууд 96 жилийн ардаа үдэж өнөөдөр Монгол орны 21 аймаг 333 сум суурин газар эрчим хүчний системд холбогдоод байна. Эрчим хүчний салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэл нь дотоодын нийт бүтээгдэхүүний 5% эзэлж хот суурин газрууд нийт хүн амын 95% эрчим хүчээр хангалаа. Эрчим хүчний салбарын үйл ажиллагаанаас улс орны нийгмийн эдийн засгийн хөгжил ихээхэн хамааралтай юм. Монгол улсын эрчим хүчний систем төв, алтай, улайстай, баруун, дорнод, өмнө гэсэн 5 бүсэд хуваагддаг. Нийт эрчим хүчний нэгдсэн системийн суурилагдсан хүчин чадал 1296.3 мегаватт болжээ. Нийт цахилгаан эрчим хүчний чадлын 80% дотоодын цахилгаан их үсвэрээс үйлдвэрлэдэг бол 20% импортоор хангаж байна. Дотоодын үйлдвэрлэлийн 5.4 сая кВт-цаг эрчим хүчийг дулааны цахилгаан станцаас 79.7 сая кВт-цаг эрчим хүчийг усан цахилгаан станцаар 157.6 сая кВт-цаг эрчим хүчийг нарны салхины их үсвэрээс 3.6 сая кВт-цаг эрчим хүчийг дизель станцаас тус тус хангаж байна. 1990 оноос хойш улсын нийгмийн эдийн засгийн шилжилтээс шалтгаалж Монгол улсын эрчим хүчний салбарын бүтцэд зайлшгүй өөрчлөлт оруулах шаардлага тулгарсан. Иймээс салбарыг арилжааны хэлбэр шилжүүлэх зорилгоор эрчим хүчний тухай хуулийг шинчлэн боловсруулж Монгол улсын хурлын чуулганы 2001 оны 2-р сарын 1-ний өдрийн хуралдаанаар баталсан байдаг. 1. 2001 оны 2-р сарын 1-ний өдөр баталсан эрчим хүчний тухай хуулийн 3-1-3-т Бидаасан эрчим хүч үйлдвэрлэгч гэж эрчим хүч экспортлох эсвэл гэрээний хугацаанд хилцлийн үнээр эрчим хүч нийлүүлэх ховийн хвчлийн болон гадаадын хөрөнгө оруулалтаар эрчим хүч үйлдвэрлэгчийг хэлнэ гэж заасан байдаг. 2. Мөн хуулийн 5.1-6-д бидаасан эрчим хүч үйлдвэрлэгчид шаардлагатай дэмждэг үзүүлэх. 3. Монгол улсын их хурлын 2015 оны 6-р сарын 19-ний өдрийн 63-р тогтоолоор Төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогын баримт бичгийг баталсан. 4. Бодлогын баримт бичгийн 3.2-4.2-т эрчим хүчний салбарын хөрөнгө оруулалтын доктортой байдлыг хангаж, ховийн хвчлийн оролцоог нэмэгдүүлэх гэж заажээ. 5. Төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогын баримт бичгийн 4.1-1.4-т төв баруун болон зүүн бүсэд 2015-аас 2023 оны хугацаанд баруун ба зүүн бүсэд дулааны цахилгаан станц баригдсан байна. Гэжээ. 6. Мөн баримт бичгийн 4.1-2.6-д эрчим хүчний их үсвэрийн суурилагдсан чадал нийт үйлдвэрлэлд 2024-2030 оны хугацаанд ховийн хвчлийн оролцоо давамгайлсан байх хэмээн заажээ. Монгол улсын хэмжээнд дотоодын эрчим хүчний үйлдвэрлэлийн хэмжээ жилд дунджаар 2-3% өсөлтөй байгаа хэдий ч эрчим хүч хэрэглэгчдийн хэрэглээ жилд дунджаар 7-8% нэмэгдэж байна. Иймд эрчим хүчний өсөн нэмэгдэж байгаа хэрэглээг хаах уулуурхай аж үйлдвэрийн цогцлбруудыг найдвартай эрчим хүчээр хангахын тулд эхний ээлжинд одоо ажиллаж байгаа дулааны цахилгаан станцуудыг өргөтөн шинчилж цаашдаа бүс нутагт шинээр цахилгаан станц систем хоорондын холбосон өндөр хүчлийн шугамуудыг барих зайлшгүй нөхцөл байдал үүсээд байна. Монгол улсад уулуурхай хүнд үйлдвэр, нефт боловсруулах үйлдвэр болон барилгын үйлдвэрүүд шинээр байгуулагдаж, эдгээрт 100-500 мегаваттын эрчим хүчний хүсвэр шаардлагатай байна. Эрчим хүчний хэрэглээ 2016 оноос хойш 4.5-6% өсчээ. Харин 2025 оны төвшөнд эрчим хүчний чадал 1800 мегаватт хүрч нэмэгдэхээр төлөвтэй байна. Чадлын дутагдал 2023 оны төвшөнд 500 мегаватт хүрэх тооцоо гарчээ. Эрчим хүчний салбар тулгунтсан эдгээр асуудлуудыг шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулах, төвийн эрчим хүчний системийн бидаасан хараат бус доктортой ажиллагааг хангах зорилготойгоор Royal Electric Corporation компани байгуулагдлаа. Тус компани нь Монгол улсын төрийн бодлого
эрчим хүчний хууль, засгийн газрын бүрийн хөтөлбөр, эрчим хүчний мастер төлөвлөгөөг хэрэгжүүлэх, хувийн гишлийн оролцоог нэмэгдүүлэх зэрэг зорилго чиглэл баримтлж байна. Royal Electric Corporation компани нь Монгол улсын эрчим хүчний системийн бүтэц, горим ажиллагааны судалгаа тооцоог хийх, цахилгаан станц, өндөр хүчлийн цахилгаан дамжуулах агаарын шугам, дэд станц, барилга угсралтын ажил гүйцэтгэх, ашиглалтын үйл ажиллагааг явуулах, эрчим хүчний чиглэлээр мэрэгжлийн зөвлөг үйлчилгээ явуулах, тээзүү боловсруулах, эрчим хүчний бүтээн байгуулалтанд гадаадын хөрөнгө оруулагчтай хамтран ажиллах зэрэг үндсэн зорилго чиглэлийг дусгаж, салбартаа танигдсан удирдлагын болон техникийн чадварлаг мэрэгжлийн инженерийн багтаагаар үйл ажиллагаа явуулж байна. Royal Electric Corporation компани хэрэгжүүлэхээр төлөвлөсөн төслүүд. Royal Electric Corporation компани нь дараах төслүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Дорнод аймагт 100 мегаваттын хүчин чадал бүхий эрчим хүчний станцыг барих, өмчилж ашиглах. Дуундуу аймагт 450 мегаваттын хүчин чадал бүхий эрчим хүчний станцыг барих, өмчилж ашиглах. Мандалгоо ба Арвайхаар хоорондын 185 км 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын төслийг боловсруулж хэрэгжүүлэх. Баруун бүсэд 50-60 мегаваттын хүчин чадал бүхий эрчим хүчний станцыг барих, өмчилж ашиглах. Ийнхүү эрчим хүчний салбарт олон улсын стандартад нийцсэн байгаль орчинд ээлтэй цахилгаан эрчим хүчний зохицуулбар төслийг гадны хөрөнгө оруулалтаар хийж гүйцэтгэхээр Royal Electric Corporation компани 2017 оны 8 дугаар сард байгуулагдж үйл ажиллагаагаа эхлээд байна. Монгол орны гал голомт Мөнхөд Мандан Бадрах болтугай.